Булган аймгийн иргэдийн ажил орлогын их үйлсвэр нь хөдөө аж ахуй газар тариалангийн салбартай холбоотой. Сонгогчид нэр дэвшигч Ухнаагийн хүрэл сүхийн мөрийн хөтөлбөр туссан шинэ хөдөө төсөл Атрын 4-р аян өрнүүлэх зорилтыг дэмжиж байна. Мөн малчит руу чиглэсэн хөтөлбөрийгч хэрэгжихэд ойрхон малчтыг мал аж ахуйн салбараас гарах баялагын эзэн болгох боломжтой гэж дүгнэж байна. Аймаг сумын төвд цэвэр бохир ус дулааны шугам мэдээлэл холбооны сүлжээг өргөтгөн хөгжүүлж төрлөх нутаг төрсэн сумандаа тав тухтай амьдрах боломжийг бүрдүүлэх шинэ хөдөө төсөл хэрэгжүүлэх чиглэлийг засгийн газарт өгнө. Энэ бол Монгол Ардын намаас нэр дэвшигчийн мөрийн хөтөлбөр юм. 60 мянган гаруй хүн амтай Булган аймгийн сонгогчид нэр дэвшигчийн мөрийн хөтөлбөр хэрэгжих боломжтой хийж чадна гэж итгэн дэмжиж байна. Залуучд маань сүүлийн үед ер нь их нутгаа зорж ирж байгаа. Мэдээж одоо сайхан амьдрах боломж бий. Тэ? Хөрөнгө мөнгө санхүү тий Тэгэхгүй өөрөө дэмжлэг байхгүй зарим нь өөрийнхөө гол сурхаар яваад тэгээд бас зарим нь эрсдэлтэй дампуурах ч юм уу тий иймэрхүү юмнууд байдаг. Энд одоо шинэ хөдөө гэдэг хөтөлбөрийг байгуулад тэгээ газар тариалан явуулах юм бол Булган аймаг ажиллах хүч болон ажилчдын тоо нэмэгдэнэ. Хотод ингээд ямар нэг ажил хийхгүй аймагт ирээд аймгийн хөдөлгөөн сум орнуудын хөдөлгөөн бас ингээд ажиллах боломжийг бүрдүүлж өгч байгаад нь маш их баяртай байна. Сонгуулийн мөрөөдлөлт орсон шинэ хөдөө хөтөлбөрийг бас улс даяар хэрэгжүүлэхээр болсон бол талархалтай байна. Энэ нь бол одоо хөдөөгийн иргэдийн орлогыг нэмэгдүүлэх, ажлын байрыг нэмэгдүүлэх, хөдөө аж ахуйн бүтээтгүнийг үнцэнтэй болгох, энийгээ дагаад хөдөө орон нутагт одоо иргэд ажиллаж амьдрах, за хоцорнлоо чиглэж байгаа нүүдлийг зогсоох ийм том боломжийг олгож байгаа бол баяртай байна. Булган аймагт ихэнх анхаарал тавих хэрэгтэй. Хөрөнгө оруулалтууд хийх хэрэгтэй. Орон сууцны барилгуудыг Булган аймагт барина гэж үзэж байгаа. Төлөвлөсөн юмуд байгаа. Хөтөлбөр байгаа. Тэр хөтөлбөрүүдэд хэрэгжүүлэхэд одоо төрийн тэргуун бол сонгогдвол би бас Булган аймагт анхаарал хандуулна гэдэг бас ард иргэдийнх нь уулсан дээр хэлээ. Усны тунгалаг өвсний сортоор идэшилдэг бэлчээрийн Монгол малын мах түүхийд дэлхийд хаанч үнэтэй тансаг хэрэглэн тооцогддог. Гэтэл бид 70 сая малынхаа үр шимийг хүртэж чадлагүй олон жил болсон хамгийн том шалтгаан малын эрүүлмэнд түүхий эдийн чанар юм. Хүрэлцэх сайдын ахлын Монгол Улсын засгийн газрын хэд мал эмнэлгийн үйл ажиллагааг 21 аймаг 360 суманд шинээр бий болгосон. Энэ бол 1990 оноос хойш тасалтад байсан мал эмнэлгийн үйл ажиллагааг төр анхаарч иргэн сэргээсэн асуудал. Өнөөдрийн бодлоор бид нар сүүлийн 3 жил Монгол Улсын хэмжээнд гоц улдварт болон халдвар төвчин гарсангүй. Ийхүү суурай зүв тавьж чадсан учраас одоо гадны зах зээл дүү таалгаа томоор нээхэл үлдэж байна. Сүүний технологийн инженер Ган Төмөр гүүний саамыг хөлдөөж хатаах аргын технологиор боловсруулан хатаасан сүү гарган авчээ. Намаа Ган Төмөр гэдэг. Би Монгол Улсын зөвлөх инженер, сүүний инженер технологи шин мэрэгчлээ. Сүүлийн жилүүд бол одоо бэлчээрийн Монгол малын сүүг гүн хөлдөөлтийн гаргаар хөлдөөж хатаах энэ технологи төр бол хөдөөж хөксүүлийн мэрэгчлэлтэнүүдтэй хамтран энэ ажлыг сүүлийн 3 жил дараалан хийж байна. Ер нь гүний самбал мөмний сүүтэй одоо өхний сүүтэй бол маш адилхан. Уургийн бүтсэн адилхан, тосны бүтсэн адилхан. Гүний сам лактоз гэдэг сүүний нүрс ус маш өндөр хэмжээгээр агуулдаг. Энэ нь болхөөр бол одоо няалах хүүхдийн одоо тархины хөгжлийг тэтгэж идэг үндсэн түүхий одоо эд болж байна. Өчигдөр би зөвөр Бээжингийн нөхдөдтэй холбогдоод ер нь бол ятгийн зах зээлийн үг бол авсан. Тэгэхээр бол гүүний сам Яманы суу хоёрт ойролцоогоор нэг 20 тэрбум юаны зах зээл байна. Тэгээд миний одоо тооцоолсон тоног төөрөмжөөр нэг сум дээр одоо бүтээгтүүн хийгээд одоо тэр хятадын зах зээл дээр гаргалаа гэж бодход жилдээ гэж одоо жилдээ гэдэг чинь 10 сард л бид нар 1.5 сая долларын бүтээгтүүн үйлдвэрч чадна. Гэрт ганцхан сум юм чинь. Хүрэлцэх нэр дэвшигчийн баримтлагдах гол зарчмуудын нэг нь аюулгүй хүнсээр эх орноо хангах юм. Үүнийг хэрэгжүүлэх бодлогын суурь ерөнхий сайд байхдаа хангалттай тавьсан одоо төрийн бодлогоор үргэлжлүүлэн дэмжихээ илэрхийлж шин санаачлалуудыг мөрийн хөтөлбөртөө тусгачээ. Энэ бүхний эцэст Монгол хүн мал аж ахуй газар тариалангийн салбараас гарах баялагын эзэн болох нөхцөл бүрдэх юм аа. Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуульд ардчилсан намаас нэр дэвшигч Эрдэнэ газар тариалангийн бүс нутаг Сэлэнг аймгийн иргэд сонгогчдтой уулзаж мөрийн хөтөлбөр